Хүүхдийн хөдөлгөөн байгууллага үүсч хөгжсөний 90 жилийн 1925 оны 5 дугаар сарын 8-нд их зохиолч Дашид Оржийн нацагт орчин санаачлагаар хойчийг залгамжлагч багчуудын холбоо нэртэйгээр анх үүсгэн байгуулагдав. 1953 онд хотын хувьсгал залуучуудын эвлэлийн хорооны 2 дугаар бүгд хурлын шийдвэрээр Улаанбаатар хотын пионерийн зөвлөл байгуулагдлаа. Улаанбаатар хотын ардын хурлын гүйцэтгэх захиргааны 1991 оны 255 дугаар тогтоолоор нийслэлийн хүүхдийн төлөө төв. Нийслэлийн засаг даргын 1997 оны 3 дугаар сарын 16-ны өдрийн захирамжаар нийслэлийн хүүхэд залуучууд эмэгтэйчүүдийн газар. Нийслэлийн засаг даргын 2001 оны 18 дугаар захирамжаар нийслэлийн хүүхэд залуучуудын хөгжлийн газар. Нийслэлийн засаг даргын 2004 оны захирамжаар нийслэлийн хүүхэд залуучуудын газар. Монгол Улсын засгийн газрын 2008 оны 64 дугаар тогтоолоор нийслэлийн хүүхдийн төлөө газар. Монгол Улсын засгийн газрын 2012 оны 32 дугаар тогтоолоор нийслэлийн хүүхэд гэр бүлийн хөгжлийн газар нэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Хүүхдийн хөдөлгөөн байгууллага үүсч хөгжсөний 90 жилийн өн мэнд дэвшүүлье.